Эзэнбогд Чингис хааны өлгийн нутаг Хан Хинти аймаг нь Монгол улсын ууган 4 аймгийн нэг юм а. Энэ ч утгаараа Чингис хотыг зорих гаднуулаад дотоодын аялагч жуулчдын тоо тасардаггүй хүл хөдөлгөөн ихтэй байдаг байна. Бидний анхаарлыг татсан нэг зүйл бол Хинти аймгийн очсон сүм болгонд төрийн албыг залуучууд хашиж байсан юм. За энэ нь орон нутагтаа ирж ажиллах хүсэлтэй байгаа залуучуудаа итгэл хүлээлгэн дэмждэг гэдг нь харагдаж байгаа юм а. Тэгэхээр Хинти аймгийн төв буюу одоо Чингис хаан хот маань зүүн бүсийг холбосон хамгийн том бос аймагуудын нэг байгаа. Тэгэхээр хүн амын шилжилт хөдөлгөөний хувьд сүүлийн жилүүдэд хэр тогтвортой байна вэ? Тэр дундаа залуучуудын хувьд. Үнэхээр одоо сүүлийн хэдэн жилүүд бол үнэхээр залуужж байгаа хот гэж хэлж болно. Яагаад одоо ингэ залуужж байгаа хот вэ гэхээзэг өөрөө гэх юм бол сүүлийн одоо жилүүдэд манай одоо залуусын улс төрийн оролцоо итгэхүүл үнэхээр сайжирч байгаа. Ялангуяа төрийн албан хаагчид өнөөдөр бол манай одоо хотын хэмжээнд одоо аймаг сумын засгийн тамгын газар тэр аймгийн засгийн тамгын газар дандаа 20-40 насны идэрхэн юм залуучууд одоо ажилд авч ажиллаж байгаа учраас залуучууд орон нутгатаа ирэх хандлага орон нутг руу хандлага бол ихсэж байгаа. Ялангуяа энэ юун дээр мэдрэгдэж байгааг бол шилжилт хөдөлгөөн дээр одоо нэг хэсэг одоо төв рүү татахгүй үйлчилжсэн бол одоо хөдөө орон нутг руу татахгүй үйлчилж одоо эхэлсэн гэж хэлж болно. Хэрлэн сумын залуус аймагтаа эхийг хийж бүтээх улс төр нийгмийн манлайлагч байх хүсэл тэмүүлэлээр дүүрэн байгаагаа хэлж байсан юм. За ийм ч учраас аймгийн залуучууд улс төрд шинэ манлайлагч зорилтод тв төслийг дэмжиж байгаагаа илэрхийллээ. Хэрлэн сумын Чингис хотын залуучууд бол аливаа үйл ажиллагаанд идэвхтэй оролцдог, санаачлагтай байдаг. Залуучуудаа шинэ санаачлага ер нь өөрсдөө идэвхжүүлэх, идэвх оролцоог сайжруулах, амьдрах идэвхээрээ бол залуучуудаа сайн л да. Одоо манай хөдөлмөрийн хэлтс гэхэд өнөөдөр сумын залуус гээд хөтөлбөр зохион байгуулагдаад залуучууд маань сарын 200 мянган төгрөгийн ажилдаа одоо бусдад нийгэмд хэрэгцээтэй байгаа эсвэл ямарваа нэг юм шаардлагатай байгаа зүйлээр туслах хэмжээний тийм хөтөлбөрт хамрагдаад оюутан залуус маань бас ажиллаж байгаа. Тийм болохоор ер нь бол манай Чингис хотын залуучууд тэр тусмаа оюутан залуус маань манлайлагчаар бол ажиллаж чадж байгаа гэж миний хувьд бодож байна. Залуучууд одоо бүтээн байгуулалтын ажилд бол идэвх санаачлагсаа оролцож байгаа гэж ойлгож байгаа. Энэ та бүгдийн явуулж байгаа нөхцөл хөдлөлөөр сайн сайхан залуучуудын маань ирээдүйг сайн сайхнаа үзүүлсэн хөтөлбөр болж байгаа гэж бид итгэж байгаамаа. Ихтэй сургууль төгсөөд орон нутагтаа ир залуу болоосон хүчин болж орон нутгаа хөгжүүлнэ гэж боддог. 17,000 гаруй хүн амтай Хэрлэн сумын 12,000 гаруй нь хөдөлмөрийн насны хүмүүс эзэлдэг байна. За өөрөөр хэлбэл эхийг хийж бүтээх залуучуудтай гэж хэлж болох юм а. Мөн шин залуу боловсон хүчний гаргах, орон нутгийн хөгжилд залуусын оролцоог бий болгох, тэднийг улс төр нийгмийн манлайлагч байхад бодлогын шугамар дэмжлэг өгөх тал дээр аймгийн хэмжээнд анхааран ажилладаг гэдгээ онцоллоо. Тийм ч учраас Хэрлэн сумын залуус бусад сумдын залуучуудаа манлайлан улс төрд шинэ манлайлагч зорилтод тв төсөлд оролцож байна.